Хамтдаа залбирцгаая. Биднийг хайрладаг ариун энэрэнгүй Бурхан Аав минь, Бурхан, танаас холдон гэм нүгэл дунд амьдарч байсан бид бүгдийг та өрөвдөн хайрлаж, бидний авах хүртэх ёстой байсан хараал болон шүүлтийг Эзэн Есүс бидний өмнөөс авч, бидний оронд үхэж урсгасан үнэт цусаараа бидний гэм нүглийг мөнхөд угааж өгч, цаашид шүүлт ба шийтгэлийг авахгүй байхаар ямар ч гавьяа зүтгэлгүйгээр биднийг аварч өгсөн таны агуу нигүүлсэлд талархаж байна. Энэ цагт Эзний үнэт цусаар аврагдсан бид бүхэн Эзэн таны өмнө хамтдаа цуглан Эзний тэр агуу нигүүлсэл болон хайрыг магтан дуулж, Эзний үгийг сурч, Эзэнтэй хамт энэ ариун сүрэг дотор биднийг нөхөрлүүлж байгаад баярлалаа. Энэ цагт ч бидний хүн тус бүрийг та ажиглан харж, Бурхан, та өөрийн өршөөлийн мутраараа зууран барьж, Эзний нигүүлсэл болон хүч чадал ариун сүнсний хүчээр биднийг илүү ихээр шинэчилж, бүрэн төгс болгон босгож, бид үлдсэн амьдралдаа Бурхан таны хүүхдийн хувиар зохистой ичих зүйлгүйгээр амьдарч чадахад удирдаж өгнө үү? Энэ дэлхий өдрөөс өдөрт муудаж гэм нүглээр дүүрч байна. Бид өөрсдийн сэтгэл хүчээр энэ хор муу ертөнцийг ялж чадахгүй. Зөвхөн Эзэн таны нигүүлсэл болон үг ариун сүнсний хүч чадлаар л дүүрэн байж энэ бүгдийг, хор муу ертөнцийг, энэ хүчийг ялж Бурхан таны хүүхдээр зохистой амьдарч Бурхан Аавд алдрыг өргөхөд та тусална уу? Орон даяар байгаа манай чуулган, дэлхийн олон чуулганууд, хэцүү байдал дунд итгэлээ сахин сайн мэдээг тарааж байгаа бүхий л ахан дүүст Эзэн та өөрийн агуу нигүүлсэл болон үг ариун сүнсний хүчээр хамт байж өгч, мөн сайн мэдээг тарааж байгаа бүхий л ахан дүүст үг болон хүч чадлаар дүүргэж өгөөд олон сүнсийг Эзэн тань руу удирдаж авралд хүргэхэд Бурхан таны агуу үйл хэргийг биелүүлэхэд тусалж өгөөрэй. Энэ цагт оролцож чадахгүй байгаа ахан дүүс, мөн өвчин зовлонтой ахан дүүс, янз бүрийн хэцүү байдал дунд байгаа хүмүүсийг нэг бүрчлэн Бурхандаа харж зохистой нигүүлслийг буулгаж өгөөрэй. Цаг үед нь хэрэгтэй үгийг бидэнд өгдөг, бидний явах ёстой замыг харуулдаг Эзэн минь, энэ цагт ч бидэнд илчлэхийг хүссэн өөрийн үг, өөрийн ариун хүслийг бидэнд ухааруулж удирдаж өгөөрэй. Бидний Эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дуу дуулна. 주를. 힘도 가진 자로다. За, магтан дууны багт баярлалаа. Библийн номноос хайж олцгооё. Иохан номны 15. Иохан 15-ын 3 4 дугаар эшлэлийг би уншъя. Миний та нарт хэлсэн үгээр та нар хэдийн цэвэр болжээ. Миний дотор оршигтун, би ч та нарын дотор оршино. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчир өөрөөсөө жимс ургуулж чадахгүйн адил та нар миний дотор оршихгүй бол тийм байх болно. Эзний өдөр үргэлжлүүлэн Эзэн дотор оршдог амьдрал гэсэн сэдвээр үгнээс хэлж байгаа. Өнөөдөр ч гэсэндээ яг энэ сэдвээрээ эзэн дотор оршдог амьдрал 8 дахь удаагийн үгээ орж байна. Христэд итгэгч хүний амьдрал нэг үгээр бол эзэн дотор оршдог амьдрал гэж хэлсэн байгаа. Есүс та нар хэлсэн үгээр та нар хэдийн цэвэр болжээ. Эзний хэлсэн үгээр та нар хэдийн цэвэр болжээ. Сүнс цэвэр болжээ. Сүнс аврагдсаныг хэлж байгаа. Аврагдсан хүнд миний дотор оршигтун гэсэн байна. Би ч та нарын дотор оршино. Оршино гэж байгаа үг нь би эзэн дотор, эзэн миний дотор, эзэн болон бид хоёр нэг болж нэгдсэнийг хэлж байгаа үг юм аа. Иохан 14-ийн 20 дээрээс харах юм бол би эцгийн дотор, та нар миний дотор, би та нарын дотор байхыг тэр өдөр та нар мэдэх болно. Тэр өдөр гэж байгаа нь аврагдсан тэр өдөр. Тэр өдөр бидний мэддэг зүйл байгаа. Бид эзний нигүүлслийг ухаарч итгэж эзний тэр агуу хайрыг мэдсэн байгаа. Биднийг аварж өгсөн тэр үнэнийг мэдсэн. Тэгээд одоо Есүс Бурхан Аавын дотор байдаг шиг бид эзэн дотор байж, эзэн миний дотор байгаа гэдгийг мэдэхэд хүрсэн байгаа. Энэ бол гайхалтай үнэн. Үүний энэ та бүхний ой тоонд бууж гин үү? Хүн хүнтэй гэрлэх юм бол хоёр хүн нэг болдог. Хоёр хүн би чиний дотор, чи миний дотор гээд нэг болдог. Бодол санаа нь нэг болдог, амьдарч байгаа зорилго нэг болдог, амьдралын арга нь ч үнэт зүйл нь ч адил болж нэг болдог. Бид аврагдсан гэж байгаа нь Бурханаас холдоод төөрсөн байсан бид аврагдаад зогсохгүй эзэнтэй нэгдэж байгаа нь. Тиймээс эзэн дотор оршдог амьдрал гэж юу вэ? Үгээр дамжуулан үргэлжлүүлэн сурах нь их чухал байгаа. Тэгээд бид эзэн дотор оршдог амьдралаар явах ёстой. Эзэн дотор оршиж амьдардаг юу аль эсвэл гадна нь амьдардаг юу бид яг аль талд нь байгаа вэ баттай болгох хэрэгтэй. Та нар миний дотор оршигтун гэж хэлсэн. Энэ нь эзэн аврагдсан бүхий л Христэд итгэгч хүмүүст өгсөн эзний тушаал байгаа. Эзэн дотор орш, миний дотор байгтун гэж байгаа. Иохан 15-ын 7-ог хамтдаа уншицгаая. 15-ын 7 хамт уншъя. Та нар миний дотор оршиж, миний үгс та нарын дотор орших аваас та нар юу хүссэнээ гуй, тэгвэл та нарт биелэх болно. За энд Есүс Иохан 15 дээр эзэн дотор оршдог амьдрал үүнийг усан үзмийн модоор зүүрлсэн. Би бол усан үзмийн мод, та нар мөчрүүд. Усан үзмийн мод болон мөчрийг салгах боломжгүй. Үр жимс ургуулах нь зорилго байгаа. Энэ усан үзэм модноос нь шууд ургахгүй. Тэр мөчрөөр нь дамжиж ургана. Энэ мөчөр модноосоо салангад үр жимс ургуулж чадахгүй. Тиймээс. Бид Эзнээс холдоод Эзнээс ангид юу ч хийж чадахгүй. Эзэн ч гэсэндээ бидэнгүүгээр юу ч хийхгүй. Энэ их гайхалтай зүйл биш вэ гэж юу? Эзэн болон бид одоо нэгдсэн. Эзэн бид хоёр нэг болсон, зорилго нь ч нэг болсон. Бурханд алдрыг өргөх үр жимсийг ургуулахын тулд байх нь. Тиймээс өнгөрсөн удаа олон үгүүдээр дамжуулаад тайлбарласан. Өнөөдөр 10 7 дээр гарч байгаачлан та нар миний дотор оршиж, миний үгс та нарын дотор орших аваас. Та нар миний дотор оршиж, миний үгс та нарын дотор орших аваас. Эзэн дотор оршино гэдэг нь Эзний үгэн дотор байхыг хэлж байгаа. Үгэн дотор. Эзний үгийг ухаарч бид аврагдсан. Эзний үгийг ухаарч итгэж тэр итгэлээр бид үгэн дотор амьдрах амьдрал учраас миний үгс та нарын дотор орших аваас гэж хэлсэн байгаа. Тэгээд Эзний үгэн дотор байдаг амьдрал. 1-р Тесалоник 2-13 дээрээс харах юм бол та нар биднээс Бурхны үгийг хүлээн авахдаа үүнийг хүний үг бус харин итгэдэг та нарын дотор ажилладаг Бурхны үнэн үг гэж байгаагаар нь хүлээн авсан. За, тийм ишлэл байгаа. Элч нар Бурхны үгийг дамжуулсан. Сонсож байгаа хүмүүс нь тэр үгийг хүний үгээр бус энэ ертөнцийн алдарт суутай үгээр биш харин Бурхны үгээр хүлээн авсан. Үнэхээр тэгсэн гэж байгаа. Бид Бурхны нигүүлслийг ухаарч Бурхны үгийг байнга сонсож байна. Үгийг сонсож, үгийг ухаарч, үгийг дагаж амьдардаг. Тиймээс энэ үг итгэгч хүмүүсийн дотор ажилладаг. Тэр үг бидний сэтгэл болон бидний амьдралыг өөрчилж, Бурхны хүслийн дагуу амьдрахад хүргэдэг. Тиймээс миний дотор оршиж, миний үгс та нарын дотор орших аваас. Бид Библийн үгийг үргэлжлүүлэн сурахдаа Бурхны үг юу вэ? Бурхны хүсэл юу бол? Би яаж амьдрах ёстой бол? Үүнийг ухаардаг үсттэй. Тэр үгийг ухаарч шууд мартдаг уу? Үгийг сонсоод мартагч бус, харин хэрэгжүүлэгч байж түүгээр байдаг нь үйлсдээ ерөөгдөх болно гэсэн байгаа. Үгийг сонсоод мартах юм бол тэр Бурхны үгийг үр ашиггүй болгож байна. Бурхны үгийг энэ нь үл тоож байгаа гэм нүгэл болно. Сонсоод мартагч бус харин хэрэгжүүлэгч бай. Бид Библийг сурдаг зорилго нь Бурхны нигүүлсэл болон хайр, тэр Бурхны амлалтанд итгээд зогсохгүй бидэнд өгсөн үгийг үйлдэхийн тулд байгаа. Сонсоод мартах бус харин хэрэгжүүлэгч бай. Тэгвэл түүгээр байдаг нь үйлсдээ ерөөгдөх болно гэж хэлсэн байгаа. Бурхны үгэнд дуулгавартай байгаа тэр хүнд Бурхны ерөөл амлагдсан байгаа хань. Тиймээс бид үгийг сонсоод ухаарч үгэнд дуулгавартай байснаар Бурхны бидэнд өгдөг тэр ерөөлийг нэг нэгээр авдаг байгаа юм аа. 요한 1서 2장 24절 잠깐 읽겠습니다. 1-р Иохан 2-24 хамтдаа харъя. 1-р Иохан 2-24. 24절 24 25-ыг би уншъя. Эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байг. Эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байвал та нар мөн Хүүгийн болоод Эцгийн дотор байх болно. Энэ бол түүний бидэнд амласан амлалт болох мөнх амь. 곧 영원한 생명이라. Биднийг авраад бидэнд мөнх амийг өгсөн Эзэн бид Бурхны нигүүлслийг ухаарсан тэр өдөр эхнээсээ сонссон зүйл чинь гэсэн. Энэ нь аврагдах үеийг хэлж байна. Колосай 1-6-аг харах юм бол энэ сайн мэдээ та нарт хүрчээ. Энэ нь бүх дэлхийд өсөж үр жимс ургуулж байгаа агаад.. Бурхны нигүүлслийг сонсоод үнэхээр ухаарсан тэр өдрөөс гэж байгаа. Бурхны нигүүлслийг сонсоод ухаарсан тэр өдрөөс эхлээд 우리가 이제 주님의 말씀 бид эзэний үгийг дагаж 사는 생활이 амьдрах амьдрал эхэлсэн байгаа. 처음부터 들은 Эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байг гэсэн. Эхнээсээ сонссон зүйл гэж байгаа нь Бурхны нигүүлсэл болон 우리를 биднийг аварсан тэр Бурхны амлалт байгаа. Тэгээд аврагдангуут бид Бурхантай амиар холбогдож байгаа мөнх амийг аваад зогсохгүй бид Бурхны үгийг дагаж амьдрах амьдрал эхэлсэн байдаг. Тиймээс эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байг гэсэн. Үгийг сонсоод аврагдаад зогсоогүй аварж өгсөн Бурхны нигүүлсэл ба тэр үг, тэр үнэнийг сэтгэлдээ байнга байлгаж уг миний сэтгэлийг захирах ёстой гэсэн үг байна. Эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байвал та нар эцгийн болон хүүгийн дотор байна. Үгэн дотор байх нь Есүс дотор, Бурхан Аав дотор байгаа гэсэн үг болно гэсэн үг байна. Харин үгээс хол байх нь эзнээс хол байна гэсэн үг. Эзэн өөрөө үг учраас биднийг аварсан эзэн бидэнд амласан зүйл энэ байна. Энэ нь мөнх амь юм аа гэсэн байгаа. Биднийг гэм нүглээс авраад зогсоогүй. Бидэнд мөнх амь болон Тэнгэрийн хаанчлалын алдарт найдварыг өгсөн эзэн одоо үлдсэн амьдрал дунд маань бидэнтэй хамт байгаа. Биднийг хамгаалж, бидэнд тусалж, биднийг удирддаг. Бидэнтэй хамт байгаа нь үг бахна. Иохан 1-1 дээр эхэнд үг байсан. Бурхан байсан гээгүй үг байсан гэсэн. Энэ үг нь Бурхан байсан. Бурхан хүний өмнө гарч ирэхдээ нүдэнд үзэгдэхээр гарч ирээгүй. Бурханыг харсан хүн гэж нэг ч байхгүй. Есүс Бурхан хүний дүр төрхөөр ирсэн нэгэн шүү дээ. Хэн ч хэзээ ч Бурханыг хараагүй. Шавь нар нь Есүсээс эцгээ бидэнд харуулаач гэхэд намайг харсан нэг нь эцгийг харсан. Гэтэл эцгийг яаж харах вэ гэсэн байдаг. Есүсээр дамжуулан Бурхан Бурханы нигүүлсэл юу болохыг, Бурханы хүч чадал юу болохыг, Бурханы хайр юу болохыг тэр Бурхан Есүсийн амьдрал болон үгээр дамжуулан илэрсэн байна. Тэр Есүс явсан. Одоо харин Бурханыг яаж харах вэ? Үгээр дамжуулан. Үг нь Бурхан байсан гэсэн байгаа. Энэ үг болох Бурхан махан биеэр ирсэн нэгэн нь Есүс. Иохан 1-1 дээр үг нь махбод болж ирсэн гэж байгаа. Энэ нь эцгээс цор ганц төрөгчийн алдар бөгөөд нигүүлсэл ба үнэнээр дүүрэн юм аа. Тэр эзэн бидэнтэй хамт байгаа. Бидний нүдэнд харагдахгүй байгаа ч эзэн бидэнтэй хамт байгаа. Тиймээс эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байг. Энэ нь Бурхны нигүүлсэл болон аврагдах үеийн тэр үг байна. Тэр үг та нарын дотор байг гэж байгаа. Би аврагдаад одоо 63 дахь жилдээ явж байна. Яг дундуур нь юу юу болж ирснийг нарийн тодорхой бодож үзсэн ч санагдахгүй зүйлс олон байдаг. Зарим үед ганц Библиэ бариад л 4 гаруй жил их завгүй явж ирсэн. Хаана хонж юу идэж явсныг нэг санадаггүй. Мэдээж их өлсөж байсан. Их бэрхшээл хүндрэл байсан. Гэхдээ их гоё байсан. Эзэн хамт байгаа болохоор сайн бодогддоггүй. Гэхдээ яг аврагдах үед болсон үйл явдал тэр үг өчигдрийн үйл явдал шиг маш тодорхой, их хачирхалтай биш байна гэж үү? Аврагдаад зогсоогүй. Аврагдсаны дараа яаж амьдрах ёстой вэ гэдэг талаар ч гэсэндээ ухаарсан үе. Тэр үе маш тодорхой санагддаг. Тэр үгэнд хөтлөгдөөд өдийг хүртэл амьдарч ирсэн нь баталгаатай байдаг. Тиймээс эхнээсээ сонссон зүйл чинь эхнээсээ сонссон үг чинь та нарын дотор байг гэж байгаа хан. Тэр үг бидний дотор байна гэж байгаа нь үг бидний сэтгэл болон амьдралыг өөрчлөөд удирдаад захираад явна гэсэн үг байна. Тэгэх юм бол үгэн дотор байх нь та нар миний дотор байвал Хүүгийн болон эцгийн дотор байна гэсэн. Үгэн дотор байгаа нь эзэн дотор байна гэсэн үг. Тэр үгийг бид нар гүнзгий бодох хэрэгтэй. Иохан 8-аас түр харцгаая. Иохан 8-31. Иохан 8-31-ийг Есүс өөрт нь итгэсэн иудейчүүдэд: "Хэрв та нар үгэн дотор минь байвал үнэхээр миний дагалдагчид байна. Тэгээд та нар үнэнийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө" гэв. Есүс Израилийн газар нутгаар явхад Есүсийг эсэргүүцсэн хүн ч байсан, Есүсийг дагангаа үгийг сонсож итгэсэн хүмүүс ч байсан. Тиймээс 30 дугаар эшлэл дээрээс харах юм бол ийн айлтахад нь түүнд олноороо итгэв гэсэн байгаа. Эзний айлдсан үгэнд олон хүмүүс итгэсэн гэж байна. Гэтэл Есүс өөрт нь итгэсэн иудейчүүдэд хандаад өөрт нь итгэсэн иудейчүүдэд айлдахдаа хэрв та нар үгэн дотор минь байвал үнэхээр миний дагалдагчид байна. Яагаад энэ үгийг хэлсэн бол үгийг сонсож баярлаж итгэсэн хүмүүс байсан. Гэхдээ хэсэг хугацааны дараа тэр итгэлээсээ яваад өгсөн хүмүүс ч гэсэндээ олон байгаа. Эзэн урьдчилаад мэдэж байгаа ах нь хэрв та нар үгэн дотор минь байвал гэсэн байгаа. Үгэн дотор минь байвал гэж байгаа нь байнга аврагдсан өдрөөс авхуулан Бурхны өмнө очих өдөр хүртэл үгэн дотор байнга үргэлжлүүлэн амьдрахыг хэлж байгаа ах нь үгийг дагаж. Дуулал 119-ийн 105 дээрээс харах юм бол таны үг миний хөл дэх дэнлүү, миний зам дахь гэрэл гэсэн байгаа. Эзний үг миний хөлийн дэнлий, энэ ертөнц тас харанхуй дэнлүү байхгүй бол яах вэ? Миний хөл дэх дэнлүү миний явах замыг харуулдаг гэсэн үг. Миний явах замыг зааварчилдаг гэрэл байна. Тиймээс бидний итгэлийн амьдрал дунд Бурхны үг бидний явах ёстой замыг харуулдаг. Бас яах ёстойг бидэнд зааварчилдаг. Тиймээс өөрт нь итгэсэн иудейчүүдэд хэрв та нар үгэн дотор минь байвал үнэхээр миний дагалдагчид байна. Итгэх нь итгэж байгаа. Гэхдээ одоохондоо тэр хүмүүс үнэхээр жинхэнэ дагалдагчид нь биш байна. Аврагдсан хүмүүс бүгдээрээ эзний шавь гэдгийг мартахгүй байх хэрэгтэй. Есүс тэнгэр өөд явхаасаа өмнө Матай 28-ийн 19 дээр Есүс шавь нартаа хандаад хэлэхдээ иймээс та нар яв, бүх үндэстнийг дагалдуул, дагалдагч болго гэж байгаа. Сайн мэдээг тарааж аврагдсан Христэд итгэгч нарыг эзний дагалдагч болго. Үйлс 2 дээрээс харах юм бол тэр өдөр Пентекостийн өдөр шавь нар сайн мэдээг тараахад үгийг нь сонсоод аврагдсан хүмүүсийн тоо өдөрт 3000 давж исэн гэж байгаа. Аврагдсан хүн 3000 хүрсэн, дагалдагчдын тоо 3000 болжээ гэдгийг хэлсэн. Бас 5000 орчим болжээ гэж Үйлс 4 дээр гарч байгаа. Тэр аврагдсан хүмүүсийг дагалдагч гэж хэлж байгаа. Аврагдсан хүн бид бүхэн Христийн дагалдагч шавь гэдгийг мартаж болохгүй. Тэгээд та нар яв, бүх үндэстнийг дагалдуул, та нар тушаасан бүгдийг минь сахин биелүүлэхийг тэдэнд заа гэсэн. Шавь гэдэг нь дагалдагч гэдэг нь эзний үгийг сурч эзнийг дагах ёстой. Шавь дагалдагч багшаасаа сурч, багшийгаа дуурайж, багшийгаа дагаж, багштайгаа тавилангаа, хувь тавилангаа нэг байлгах нь жинхэнэ дагалдагч шавь байна. Тиймээс та нар миний дотор байвал, үгэн дотор минь байвал миний дагалдагчид байна гэсэн. Итгэж байгаа хүмүүс олон байгаа ч яг үнэн дагалдагч, жинхэнэ дагалдагч хэр их байгаа бол түүнийг бодож үзэх хэрэгтэй. Би итгэх нь итгээд байгаа. Гэхдээ би яг жинхэнээсээ эзний дагалдагчийн хувиар эзнийг сайн дагаж байгаа дагалдагч нь мөн үү? Тиймээс Есүс та нар үгэн дотор минь байвал үнэхээр миний дагалдагчид байна. Тэгээд та нар үнэнийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө. Эзний үгийг зөвөр мэдэж итгэн дагаж байгаа хүмүүс тэр үнэний улмаас чөлөөлөгдсөн байх нь. Чөлөөлөгдөнө гэж байгаа нь махан биеийн эрх чөлөө биш, харин гэм нүглээс чөлөөлөгдөх, бүхий л энэ хүн төрөлхтний эрх мэдлээс чөлөөлөгдөх, сэтгэлийнхээ айдас болон түгшүүрээс чөлөөлөгдөх, санаа зовнил, санаа алдалтаас. чөлөөлөгдөхийг хэлж байгаа. Тэгээд та нар үнэнийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө. Үнэн гэж байгаа нь эзэн байх нь. Эзэнтэй ч илүү ойртож эзнийг зөвөөр таньж мэдэхэд бид сэтгэлдээ хэлэхийн аргагүй, үгээр илэрхийлэхийн аргагүй эрх чөлөө болон амар тайвныг олох боломжтой. Тиймээс эзэн бол үг байх нь. Эзэн дотор байна гэдэг нь үгэн дотор байхыг хэлж байна. Үгэнд хөтлөгдөн амьдрах амьдрал байж таарах нь. Хоёрдугаар Иохан номноос харцгаая. Хоёрдугаар Иохан. Илчлэл номны урд нэгдүгээр Иохан байгаа. За, тэгээд хоёрдугаар Иохан. Хоёрдугаар Иохан 9-р эшлэл. 9-ийг хамт уншъя. 같이 읽어보겠습니다. 지내쳐 그리스도 교훈 안에 거하지 아니하는 자마다 하나님을 모시지 못하되 교훈 안에 거하는 이 사람이 아버지와 아들을 모시느니라. 지내치라는 것은요. За, энд хэтэрч гэж байгаа нь 가다가 잘못 가는 걸 지내쳐 지나치는 замаар явж байгаад зөрөөд явчих юм бол хэтэрчиж байгаа, тийм ээ. Хэтэрч Христийн сургаал дотор байдаггүй хэнд ч бурхан байхгүй. 아니하는 자마다 그리스도의 Христийн сургаал дотор байдаггүй хэнд ч 거하는 것은 그 энэ сургаал дотор байх нь үгэнд дуулгавартай байж амьдрах амьдралыг хэлж байгаа. Сургаал дотор байдаггүй хэнд ч бурхан байхгүй. 모시지 못하되 하나님은 말씀을 Бурханы үгийн дагуу амьдрахгүй байгаа мөртлөө би бурханд үйлчилж амьдардаг, бурханыг дагадаг гэж хэлэх аргагүй шүү дээ. Бурхан байхгүй гэсэн. Сургаал дотор байгч хүнд эцэг ч хүү ч байна. 거하느니라 아들을 모시느니라. Сургаал дотор байгаа хүн 아버지와 아들을 эцэг ч хүү ч байна гэж хэлсэн байгаа. Эзэнтэй хамт амьдарч байгааг хэлж байна. Үгэн дотор үйлдэх үед тиймээс 그래서 이제 та нар миний дотор оршиж миний үгс та нарын дотор орших аваас. Энэ үг 말씀이 эзний үгэн дотор бид үлдсэн амьдралаа өнгөрүүлэх ёстойг хэлж байгаа. Түүний дараа 그다음에 요한 2서 다음에 요한 2 дугаар Иохан номны дараа 3 дугаар Иохан ном байна. 3 дугаар Иохан 3서 요한 3서 한 장뿐이 8 дугаар эшлэл байна. Тиймээс тийм хүмүүсийг бид дэмжих учиртай. 영접하는 것이 Тэгснээр бид үнэний хамтран зүтгэгч болдог билээ. 함께 수고하는 자가 되게 하려 함이라. Энэ үг ямар утгатай вэ гэвэл 앞에 이제 구원받은 이후에 аврагдсаны дараа элч нараар зогсохгүй итгэгч энгийн хүмүүсийн дундад сайн мэдээг тарааж ирсэн хүмүүс олон байсан. Иерусалимд хавчлага өрнөсөн учраас тархсан хүмүүс энд тэнд сайн мэдээг тараасан. Сайн мэдээг тарааж явсан тэр хүмүүс хэн нэгэн амьдралд нь тусалдаг байсан ч юм уу, цалин өгдөг ч байсан юм уу, тийм юм огт байгаагүй. Тиймээс 그래서 7 дээрээс нь харах юм бол учир нь тэд харийнхнаас юу ч авалгүй 나가서 나간다는 말은 복음을 전하는 겁니다. нэрийн төлөө явцгаасан юм аа. 아무것도 받지 아니합니다. Сайн мэдээг л тарааж явсан. Гэтэл тэд үүнийхээ төлөөсөнд юм аваагүй. 그러니 Тиймээс ямар их хэцүү байдал зовлон байсан бол оо. Элч Паул хүртэл үнэхээр тэгж сайн мэдээг тараасан ч гэхдээ 은이나 금이나 алт мөнгө хувцас хунарт шунаагүй гэж хэлсэн байдаг. 내가 이 손으로 Харин өөрийн гараар ажиллаж 동행에 쓸 것을 당했다. 아무에게도 누를 хэнд ч дарамт болохгүйн тулд өдөр шөнөгүй ажиллаж байсан гэсэн тэр агуу элч Паул хүртэл өөрийнхөө гараар ажиллангаа Коринтод очиход Приска болон Акул гэдэг хүнтэй уулзаад иудей хүмүүс тэр айлд байнга 하면서 майхан оёх тийм ажлыг хийж ирсэн. Тэр үе тийм юм хийж ирсэн юм шиг байгаа. Ажиллангаа сайн мэдээг тараасан мэдээж Элч Паул үргэлж ажил хийж ирсэн юм биш. Боломж гарангуут ажил хийж ирсэн. 아무에게도 누를 Хэнд ч дарамт болохгүйн тулд гэж хэлсэн байгаа. Тиймээс анхны чуулганы үед элч нараар зогсохгүй сайн мэдээг тарааж ирсэн хүмүүс олон байсан. Тэд Эзний нэрээр эзний сайн мэдээний төлөө явж харийнх нь сайн мэдээг тараасан гэхдээ юу ч аваагүй. 그들은 Тэд хаана хонож, унтаж, юу идэж ууж явсныг түүнийг нь даах хүн амьтан гэж байгаагүй. Тиймээс бид тийм хүмүүсийг дэмжих учиртай гэсэн. 그렇게 해서 Ингэж сайн мэдээг 그 나그네 тараасан, 고난받는 зовж зүдэрсэн тэр түр суурьшигч хүмүүсийг дэмжих учиртай. Дэмжинэ гэж байгаа нь 번역에 보면 юу гэсэн үг вэ? 그들에게. Тэдэнд хэрэгцээтэй зүйлийг нь өгөх гэдгийг хэлж байгаа хань. Тиймээс тийм хүмүүсийг бид дэмжих учиртай. Дэмжинэ гэж байгаа нь зөвхөн үг хэлээр л за сайн яваарай, эрүүл саруул байгаарай гэж байгаа юм биш. Тэдэнд тус нэмэр болохыг хэлж байгаа хань. 다른 번역에는 그게 잘 설명이 돼 있는데 이는 우리로 진리를 위하여 함께 Тэгснээр бид үнэний хамтран зүтгэгч болдог билээ. Сайн мэдээ тарааж байгаа хүнд тусалж байгаа нь үнэний төлөө хамтран зүтгэж байгаа явдал байх нь. Сайн мэдээг тарааж байгаа 대적하는 것은 하나님을 대적하는 хүнийг эсэргүүцэж байгаа нь Бурхныг эсэргүүцэж байгаа явдал. Сайн мэдээ тарааж байгаа хүнийг хүлээж авч дэмжиж байгаа нь Эзэнд бас тэн хандаж байгаа явдал гэж хэлсэн байгаа. Хамтдаа сайн мэдээний төлөө хөдөлмөрлөж байгаа хүн байх нь. 의인을 영접하는 자는 Зөвхт хүнийг зөвхт хүний нэрээр хүлээн авах юм боловч зөвхт хүний шагналыг хүлээн авна. Сайн мэдээг тарааж байгаа хүнд туслах нь тэр сайн мэдээ тарааж байгаа ажилд оролцож байгаа, хамтран зүтгэж байгаа гэсэн үг болно. Тиймээс аврагдсаны дараа энэ сайн мэдээний төлөө бид хийх ажил байдаг. Сайн мэдээ тараах хүнээр зогсохгүй бүхий л ахан дүүс чуулган дотор Эзний төлөө, сайн мэдээний төлөө бидэнд бүгдэд нь хийх юм байдаг. Надад ямар ч хийх юм байхгүй. 찾아보세요. 왜 없겠어요? Үнэхээр хийх юм байхгүй юу? Чуулган дээр очсон чинь надад ямар ч үйлчлэл байхгүй штэ. Зарим хүн жипсанин болчихсон байна. Зарим нь 교회는 권사는 없습니다. эмэгтэй зөвлөгч байна. Манай чуулганд байхгүй л дээ эмэгтэй зөвлөгч. За янз бүрийн үйлчлэлүүд, дүүргийн ахлагч, хэсгийн ахлагч гээл тийм үйлчлэлүүд байна. Гэтэл надад юу ч байхгүй гээд хийх ажил байхгүй гэсэн үг үү? Энэ бол буруу бодож байгаа. Ямар нэгэн байдлаар миний хийж чадах юм байгаа. Бид эзний өдөр юм уу семинар дуусах юм бол хардаг уу? Семинар дууслаа, үг дууслаа, ахан дүүс яаж байна? Цэвэрлэгээ хийх гээд ямар их завгүй байдаг билээ. Танхимаа ч цэвэрлээд, нойлоо ч цэвэрлээд, их цэвэрхэн болгож арчаал шүүрдээл. Хэн нэгэн 시켜서 하는 겁니까? тулгасан болохоор хийж байгаа юу? Энэ бол өөрөө өөрийн хүчээр чадах зүйл. Тиймээс хайгаад үзвэл надад хийж чадах юм байгаа. Надад ямар ч хийж чадах юм байхгүй гэх аргагүй байна. Би ч эзний төлөө, сайн мэдээний төлөө, чуулганы төлөө үйлчлэл юу ч бай хийж чаднаа. Тэгэхээр 그것이 이 үгэн дотор байх амьдрал байх нь. Тиймээс эзэн дотор оршино гэдэг нь эзэнтэй нэгдэж, эзэнд найдаж, эзэнд итгэж, эзний төлөө амьдрах амьдрал байх нь. 주님을 위해서 그리고 Тэгээд эзний үгэнд дуулгавартай байж, Бурхны хаанчлалын төлөө хөдөлмөрлөн зүтгэж амьдарч байгаа хүмүүс. 그 말씀입니다. Тэр үг юу вэ? 그 기도를 Залбирлыг нь Бурхан сонсно гэсэн Иохан 15-ын 7절에 다시 보시면 15-ын 7-ыг дахиад харах юм бол та нар миний дотор оршиж миний үгс та нарын дотор орших аваас та нар юу хүссэнээ гуй. Тэгвэл та нарт биелэх болно. Та нар миний дотор оршиж миний үгс та нарын дотор орших аваас өөрөөр хэлбэл эзний үгэн дотор дуулгавартай амьдрвал гэсэн үг. 무엇이든지 Юу хүссэнээ гуй тэгвэл та нарт биелнэ. 우리가 기도는요. 무조건 하나님 Залбирал гэдэг нь бурхнаас юу ч хамаагүй гуйлаа гээд бурхан өгдөг юм биш ээ. 내가 네게 Би чамд өгвөл чи юу хийх юм бэ гэх нь байна. 아무 할 일이 없는 사람은 Ямар ч хийх юмгүй хүнд бол бурхан туслахгүй. Юуны улмаас яах гэж туслах вэ? 하나님이 도와주니까 아무 Бурхан туслахгүй учраас 하나님 게으름뱅이를 юу ч хийхгүй байгаа учраас бурхан тэр 아닙니다. залхуу хойрго хүнийг 일하는 туслах уу? Бурхан ажиллаж байгаа хүнд нь хийх ажлыг нь ч өгдөг, идэх хоолыг нь ч өгдөг гэсэн байгаа. Тиймээс миний дотор оршиж, миний үгс та нарын дотор орших аваас 안에 우리가 Эзний үгэн дотор бид амьдрахад та нар юу хүссэнээ гуй. Тэгвэл та нарт биелэх болно. Юу гуйх вэ? 구하겠어요. Энэ ертөнцийн хүмүүс шиг махан биеийн 어떤 그 махан биеийн хүсэж байгаа зүйл, махан биеийн амжилт ч юм уу сайн сайхан 어떤 출세나 그런 것을 구하 тийм зүйлийг гуйхгүй. Аврагдсан хүн Эзэнд үйлчилж, эзэнд дуулгавартай байж, эзний хүслийн дагуу амьдрахын төлөө, Бурхны хаанчлалын төлөө 하기 юм хийхийн тулд 그것을 하나님 түүнийгээ Бурханд хандан гуйж залбирдаг. Бурхан тэр залбирлыг сонсож тэр залбирлыг биелүүлж өгнө. Юу хүссэнээ гуй, тэгвэл та нарт 하면 биелэх болно. Ямар гайхалтай амлалт вэ? 집에 어린 Айл гэрт тэр жоохон хүүхдүүд хүртэл аав ээжийнхаа үгэнд сайн ордог хүүхэд байна, үгэнд ордоггүй хүүхэд гэж байна. Үгэнд ордоггүй хүүхэд юм өгөөч гэвэл эцэг эх нь баяртай сэтгэлээр дуртаяа өгөхгүй. Үгэнд ч ордоггүй мөртлөө юм гуйж байвал, харин байнга үгэнд ордог чих зөөлөн хүүхдэд Малах 3-аас харах юм бол өөрт нь үйлчилдэг хүүгээ хүн өршөөдгийн адил би тэднийг өршөөх болно. Өөрт нь үйлчилж байгаа хүнд хайрлаж тусалдаг. Бид Эзний үгэн дотор Эзний төлөө амьдрах юм бол бидний залбирлыг Бурхан сонсно. Залбирал одоо бирд элэв үзүүлж байгаа юм шиг шидэт таягаар туг таг гэвэл биелдэг юм биш ээ. Бид яагаад залбирдаг вэ? Бурхны төлөө амьдрахын тулд. Бурхны мэргэн ухааныг авч, Бурханаас эр зоригийг авч, Бурханаас хүчийг авахын тулд Бурхны алдрын төлөө амьдрч чадахын төлөө Бурхан туслах ёстой. Үнэндээ бид итгэлээ сахихын тулд ч юм уу Эзний төлөө амьдрах нь бидний хүчээр бол боломжгүй. Эзэн туслах хэрэгтэй. Тэр Эзний төлөө, Эзний үгэн дотор амьдрангаа бид залбирах юм бол Бурхан тэр залбирлыг биелүүлж өгнө. Эзэн бидний залбирлыг сонсохдоо дуртай байх нэгэн. Иохан 15-ын 16-г 15-ын 16 хамт уншъя. Та нар намайг сонгоогүй, харин би та нарыг сонгосон. Та нарыг явж жимс гаргаж, үр жимс чинь үүрд байгаасай гэсэндээ би та нарыг томилсон. Ингэснээр та нар нэрээр минь эцгээс юу ч гуйсан тэр та нарт өгөх юм. Есүс шавь нартаа та нар намайг сонгоогүй, би та нарыг сонгосон гэж хэлсэн. Мэдээж одоо Есүсийн томилсон 12 шавь ч юм уу элч нар ч байхгүй. Эзэн гэхдээ томилж босгодоггүй юу, томилдоггүй юу, томилдог. Биднийг аварсан эзэн аврагдсан хүн болгоныг чуулган дотор эрхтний үүргийг гүйцэтгэхээр томилсон. Гэхдээ ингэснээр та нар явж хаашаа вэ? Энэ ертөнц рүү явах ёстой сайн мэдээг аваад аврагдсан хүмүүс л хоорондоо цуглаал, магтан дуу дуулаал, залбираал, нөхөрлөөл мэдээж баяр хөөртэй ч энэ гадаа байгаа аврагдаагүй хүмүүсийг яа гэж байгаа юм бэ? Бид ам хамхиад байж байвал сайн мэдээг тараахгүй бол хэн ч аврагдахгүй. За би зарим хүмүүсийг харахад за зарим хүмүүс гэж байгаа нь жоохон асуудалтай сүм чуулгануудыг харах юм бол өөр хоорондоо бол их баяр хөөртэй, сонирхолтой. Гэхдээ сайн мэдээг тараадаггүй. Тэгвэл амьдарч байгаа зорилго нь юу вэ? Лук 15-ын 7-ог харах юм бол нэг нүгэлтэн гэмшвэл 99 зөвхт хүнээс илүү баярлнаа. Хэдийн аврагдсан 99 хүн найр наадам хийхээс нэг хүн аврагдахад нь Бурхан илүү хүсдэг, түүнд баярладаг. Бид мэдээж аврагдсан хүмүүс цуглаад нөхөрлөөд баярлаж хөөрөх энэ бол хэрэгтэй. Гэхдээ үүгээр зогсож болохгүй. Аврагдаагүй хүмүүст сайн мэдээг тараах ёстой. Та нар явж, та нарыг явж энэ ертөнц рүү явах ёстой хон сайн мэдээг тараахын тулд та нарыг явж жимс гаргаж гэж байгаа нь жимс хоёр төрлийн үр жимс байгаа. Галаат 5-22 23-ыг харах юм бол сүнсний есөн үр жимс, энэ бол хувийн амьдралд ургах үр жимс байгаа. Энэ ариун сүнсний үр жимс ч бидний амьдрал дунд гарцаагүй биелэгдэх ёстой. Ариун сүнсний үр жимс байх нь тэр бол сүнсний үр жимс бол хайр, баяр баясгалан, амар тайван, тэвчээр, энэрэл, сайхан сэтгэл, итгэмжит чанар, дөлгөөн зан, өөрийгөө захирах гэх есөн зүйл байгаа. Бид аврагдаад ариун сүнсийг дагаад амьдравал энэ үр жимс аяандаа ургана. Гэхдээ түүнээс илүү чухал нь түүнээс дутахааргүй үр жимс нь бид сайн мэдээг тарааж авралт хүргэх нь бас үр жимс байх нь. Тиймээс элч Паул 이방인 중에서 처음 익은 열매다. 아시아에서 처음 익은 열매다. Азийн анхны үр жимс юм а гэж хэлсэн байдаг. Хүн болгон аврагдаж байгаа нь үр жимс болж байгаа. Усан үзмийн мод, усан үзэм ургуулна. Христэд итгэгч хүмүүсээс Христэд итгэгч хүн бас гарч байх ёстой байх нь. 그래서. Тиймээс үр жимс гаргаж үр жимс чинь үүрд байгаасай гэсэндээ би та нарыг томилсон. Жимс гаргаж жимс чинь үүрд байгаасай гэж байгаа нь тэр Бурхны сайн мэдээг тараагаад тэгээд дуулгавартай амьдрах энэ амьдрал үргэлжлэх ёстой гэдгийг хэлж байгаа. Зарим үед сэтгэл санаа сайхан байх үед хичээнгүй байгаа л тэр сэтгэл байхгүй бол унтарчихдаг, юу ч хийхгүй. Энэ бол Христэд итгэгчийн амьдрал биш. Ямар ч бэрхшээл зовлон дунд Эзний төлөө амьдрах тэр амьдралын зорилго өөрчлөгдөхгүй байх ёстой. Жимс гаргаж үр жимс чинь үүрд байгаасай. Эзний төлөө биелэгдэж байгаа зүйлс үргэлжлэх ёстой байна. Тэгэх юм бол миний нэрээр юу ч гуйсан биелүүлэх болно гэсэн байгаа. Эзний хүслийн дагуу Бурхны хаанчлалын төлөө сайн мэдээний төлөө хичээнгүйлэн ажиллавал Эзэн тэр хүний залбирлыг биелүүлж өгнө. Залбираад Эзний төлөө амьдрахыг хүсэхгүй байвал Эзэн тэр залбирлыг юу гэх вэ? Бид Бурхны алдрын төлөө Бурхны хүслийн дагуу биш бол залбирал биш юм аа. Зөв залбирал биш байх аа. Иохан 14-өөс харцгаая. Иохан 14 13. Иохан 14-ийн 13 дугаар эшлэл. 13 14-ийг хамт уншъя. Та нар нэрээр минь юу ч гуйсан Эцэг Хүүгээр алдаршуулагдахын тулд би түүнийг үйлдэнэ. Та нар нэрээр минь юм гуйвал би түүнийг чинь үйлдэнэ. 내 이름으로 무엇이든지 내게 구하면 내가 시행하리라. Энэ үгийг харах юм бол ямар баталгаатай Эзний амлалт вэ? Та нар нэрээр минь юу ч гуйсан Бурхан үйлдэнэ гэж байна. Юу ч гуйсан Эзэн түүнийг үйлдэж биелүүлнэ гэж байна. Гэхдээ энэ залбирал үнэхээр яг үнэн сэтгэлийнх үү гэдэг нь чухал. Энэ зөв шударга хүн залбирах ёстой байна. Зохис хуурам сэтгэлээс гарч байгаа залбирал, өөрийн махан биеийн хүслийн төлөө, махан биеийн амар тайвны төлөө хийж байгаа залбирал. Энэ нь Эзний хүслийн төлөөх залбирал биш байна. Миний нэрээр юу ч хамаагүй гуй. Энэ махан биеийн маань бүх хүсэл биелнэ гэсэн үг биш. Бид Бурхны хүслийн дагуу үйлдье гэвэл түүний төлөө хийж байгаа залбирлыг юу ч байсан биелүүлнэ. Энэ нь Эцэг хүүгээр алдаршуулагдахын тулд гэж байгаа. Бурхан бидний залбирлыг биелүүлэх нь Бурханы баярладаг зүйл. Бидний юм гуйсан зүйлийг биелүүлэхдээ баярладаг. Тиймээс бидний бүхий л амьдралаар дамжуулан Бурхан алдаршуулагдахыг хүсэж байгаа. Та нар нэрээр минь юу ч гуйсан би түүнийг чинь үйлдэнэ. Цав цагаан чек үүнийг тэгээ банкнд өгвөл юу ч хамаагүй өгнө гэвэл ямар сайхан бэ. Нэрээр минь юм гуйвал би түүнийг чинь үйлдэнэ. Энэ бол хоосон чек өгж байгаагаас илүү гайхалтай хэрэг юм аа. Гэхдээ болзолтой. Эзний төлөө хийж байгаа хүслийн төлөө хийж байгаа залбирал, Эзний алдрын төлөөх залбирал гэсэн байгаа. Нэгдүгээр Иохан 3-аас харъя. Нэгдүгээр Иохан 3-ын 21 22 хамт уншъя. Хайртууд минь, зүрх маань биднийг ялдахгүй бол бид Бурхны өмнө зоригтой байж гуйсан болгоноо түүнээс хүлээн авна. Учир нь бид түүний тушаалуудыг сахиж түүнд тааламжтайг үйлдэг билээ. Хайртууд минь, аврагдсан ахан дүүст хэлж байгаа үг байх нь зүрх маань биднийг яллахгүй бол гэсэн. Бид итгэлийн амьдралаар амьдрах явцад бид Бурхны үгэнд дуулгавартай байх үеүд байдаг. Нэгдүгээр Иохан 3 дээрээс харах юм бол өмнө нь бас олон үгүүд гарч байгаа. Ахан дүүсээ хайрлах ёстой, ахан дүүсээ. Хайрлах нь амиас үхлээс ам руу шилжсэний тэмдэг гээл. Хайрладаггүй нь харин үхэл дотор байна. Аврагдсан хүний аврагдсан гэдгийн нотолгоо юу вэ? Аврагдсан хүнээ таньдаг. Ахан дүүсээ таньдаг, баярлдаг, ахан дүүсээ хайрладаг, ахан дүүсээ хайрладаг. Тэгээд 3-ын 16-аг харах юм бол хамт уншъя. Бидний төлөө тэр амиа өгсөн тул үүгээр бид хайрыг мэднэ. Бид ч ах дүүсийнхээ төлөө амиа өгөх учиртай. Эзэн бидний төлөө биднийг аврахын тулд Бурхан өөрийн цорын ганц хүү Есүсийн амийг хаясан, тийм ээ. Есүс загалмай дээр "Бурхан минь, Бурхан минь, юунд та намайг орхив?" Бурхан түүнийг орхисон, хаясан. Яагаад хаясан бэ? Биднийг хаяхгүйн тулд өөрийн цорын ганц хүүг оронд нь хаясан. Бурхан нүүр буруулсан. Есүс загалмай дээр үхэхдээ 3 цагийн турш тэнгэрт харанхуй байсан. Энэ нар гэрлээ алдсан. Энэ газар доргисон, газар хөдөлсөн. Тэнгэр ч уйлж, газар ч уйлж байсан. Хаясан байгаа юм аа. Юунд та намайг орхив оо? Биднийг хаяхгүйн тулд байх нь. 16-аг харах юм бол тэр бидний төлөө амиа өгсөн тул үүгээр бид хайрыг мэднэ. Бид ч ах дүүсийнхээ төлөө амиа өгөх учиртай. Эзэн биднийг аврахын тулд амиа орхисон. Амиа орхихоос илүү агуу хайр байхгүй. Бурхны цорын ганц хүү над шиг гэмтнийг аврахын тулд амиа өгсөн. Үүгээр бид хайрыг мэднэ. Тэр Бурхны хайр ямар гайхалтай зүйл вэ? Над шиг гэмтнийг аврахын тулд Бурхантай эрх тэгш нэгэн Есүс шүү дээ. Гэтэл хүний биеийг өмсөн энэ ертөнц дээр ирээд бүхий л төрлийн зовлон авч хамгийн эмгэнэлтэй гэмтний үүрэх ёстой байсан, авах ёстой байсан тэр шийтгэлийг авч ичгүүр ба доромжлолыг авч загалмай дээр өгсөн. Үүгээр бид хайрыг мэднэ, Эзний хайрыг мэднэ. Бид ч ах дүүсийнхээ төлөө амиа өгөх нь учиртай. Бид Бурхны тэр агуу хайр, Эзэн над шиг гэмтнийг аврахын төлөө амиа хаясан тэр хайрыг мэдэж бид ч ах дүүсийнхээ төлөө бид Эзнээс авсан хайраа яах ёстой вэ? Ахан дүүсдээ хэрэгжүүлэх ёстой. Ах дүүсийнхээ төлөө амиа өгөх учиртай. Ахан дүүсийнхээ төлөө амиа өгч чадвал өөр юуг ч чадахгүй гэж. Ахан дүүсийнхээ дунд нэг жоохон асуудал багтал маргалдаал, хувиа бодсон сэтгэлээс болоод үзэн ядаал хоорондоо хохирохгүй гээл. Тиймээс хүн энэ ах дүүсийнхээ төлөө амиа өгч чадах уу? Бид ч ах дүүсийнхээ төлөө бид Бурхны үгэнд дуулгавартай байж Эзний хүслийн дагуу амьдрах үед Эзэн бидний төлөө үхсэн үү үгүй? Дуулгаваргүй байх үед Бурхантай дайсан байхад бидний төлөө үхсэн. Аврагдсан ч аврагдсан ахан дүүс ч итгэл бага байх үед махан биеийн дүр төрх харагдана. Тэглээ гээд үзэн ядаал зай барайл. Тэгвэл энэ бол хайр биш байна. Нэгдүгээр Тесалоник 2-оос харвал элч Паул итгэгчдэд хандан эх хүн хүүхдүүдээ асрах мэт зөөлөн байсан гэсэн. Амиа өгөхөд хүртэл бэлэн байна гэсэн. Тесалоникт байгаа ахан дүүс сайн мэдээг тараахын тулд ямар их зовлон авч аврагдсаны дараа ч тэднийг үргэлжлүүлэн хайрлахад эх хүн хүүхдээ асрах мэтэл зөөлөн байсан. Эх хүн хүүхдээ төрүүлээд хөхүүлээд өсгөхөд ямар их хайрладаг билээ. Баагаад шээгээд тэгж байсан ч арчиж цэвэрлэж өгөөл уйлах юм бол тэвэрч өгөөл ахан дүүс буруу юм хийлээ гээд үзэн ядаал үзэлцээл зай барайл энэ бол Эзний хайр биш байж таарна, тийм ээ. Бид ч ах дүүсийнхээ төлөө амиа өгөх учиртай. Энэ үг нь ойлгомжтой гэсэн үг. Бид эзэн бидний төлөө гэмтэн байхад үхсэн. Бид ч ах дүүсийнхээ төлөө 죽기까지 여기 목숨 амиа өгөх учиртай гэсэн. Ингэж чадах уу? 있을까요? Ах дүүсийнхээ төлөө би оронд нь үхэж өгч чадах уу? Бас бодож үзэх хэрэгтэй. Тийм сэтгэлтэй байвал өөр юуг чадахгүй гэж. 17-г харах юм бол дэлхийн эд хөрөнгөтэй нэг нь ах дүүгийнхээ гачигдлыг хараад түүнд туслах сэтгэл үл гаргавал түүний дотор Бурхны хайр яахан байх билээ гэсэн. Амиа өгөх нь за больё гэж бодвол ах дүүсийнхээ төлөө гачигдлыг нь харсан бол гачигдлыг нь хараад туслах сэтгэл үл гаргавал 궁핍하고 어려우니까 хэцүү байгаа юм байна, туслая 그 마음을 гэсэн сэтгэлээ болиулчлаа. Энэ махан бие нь болиулчлаа. Энэ махан бие бол хувиа боддог. Амь нь ахан дүүстээ туслах сэтгэл байна. Гэхдээ энэ махан биеийн амин сэтгэлээс болоод тэр сэтгэлээ үл гаргалаа. Тэгэх юм бол туслах сэтгэл үл гаргавал түүний дотор Бурхны хайр яахан байх билээ? Хайрыг өгдөг, өгдөг, өгөөл байдаг, бүхнийг өгдөг зүйл. Эцэг эх хүн үр хүүхдийнхээ төлөө хайрлахдаа өгдөг, өгдөг, бүгдийг л өгдөг. Юу ч өгөхгүй сармалдаггүй үстээ. Үр хүүхдийнхээ төлөө өөрөө оронд нь үхэж өгч чадна. Бид ах дүүсийнхээ төлөө амиа өгч хүртэл чадна гэвэл энэ ертөнцийн эд баялагаар ах дүүсийнхээ гачигдалд туслах энэ сэтгэлийг гаргахгүй байж болох уу? Надад боломж нь байна. Ахан дүүс бол их хэцүү байдалд байна. Түүнийг би мэдвэл туслах хэрэгтэй. Гачигдлыг нь хараад түүнд туслах сэтгэл үл гаргавал түүний дотор Бурхны хайр яахан байх билээ? Бурхны хайр байна. Энэ хайр булгийн усыг утгаад байвал утгаад байгаатай адилхан байнга хэрэглэх хэрэгтэй. Утгаад л байвал тэндээс булгийн ус гарч ирээд л байна. 안 꺼내면 썩어버립니다. 사랑은 계속 Хайр бол байнга 남을 위해서 бусдын төлөө золиос гаргах нь хайр байна. 하나님께 절대로 Бурханд захирагдан амьдарч байгаа хүн, 죽기까지 희생하는 사랑, үхэл хүртэл золиослж байгаа хүн, 순종하는 사랑. 그 사랑이 우리 안에 дуулгавартай байх амьдрал, энэ хайр бидний дотор биелэгдэх ёстой. 18 19-ийг хамт уншъя. Бяцхан хүүхдүүд ээ, бид үг хэлээр бус харин үйл ажил үнэнээр хайрлацгаая. 마음과 진실함으로 하자. Үүгээр бид үнэнийх болохоо мэдэж түүний өмнө зүрхээ тайтгаруулах болно. 또 우리 마음이 주 앞에 굳세게 하리로다. Бяцхан хүүхдүүд ээ, бид үг хэлээр бус үг хэлээр хэн ч чадахгүй гэж. Зарим хүн их сайн ярьдаг. Ярихыг нь сонсвол ганцаараа эзний төлөө амьдрал, ахан дүүсээ хайрлал, сайн мэдээний төлөө бүхнийг хийх юм шиг гэхдээ сайн л ярьдаг, түүний үр дүн байхгүй. 말을 잘 안 하면 Сайн ярьж байвал үзэн ядахгүй л дээ. Ямар сайн ярьдаг билээ. Гэхдээ үйлдэл үйл ажил байхгүй. Энэ бол хуурамч хоёр нүүр. 선이에요, 그게. 예? 말과 Үг хэлээр бус харин үйл ажил үнэнээр хайрлацгаая. 행함으로 Үйлсээр харуулж байгаа хайр бол жинхэнэ хайр. Сэтгэл байгаад үгээр хайрлаад гэхдээ үйлс байхгүй бол 없으면 그 тэр бол жинхэнэ хайр биш, үнэн хайр биш. 행함과 진실함. Үйл ажил үнэнээр хайрлацгаая. 이로써 우리가 Үүгээр бид үнэнийх болохоо мэдэж, ингэж үйлдснээр бид эзнийх гэдгээ мэднэ. Үнэнд 스스로 үнэнийх болохоо мэднэ. 우리의 생활을 우리가 Бид өөрсдийгөө ажиглан харж 나는 би хэр зэрэг эзэнтэй ойр байна вэ? Эзний хүслийн дагуу амьдарч байна уу? Эзний хайрыг хэр зэрэг биелүүлж байна? Үүнийгээ эргэж харах ч хэрэгтэй. Үг хэлээр бус 사랑하지 말고 харин үйл ажил үнэнээр хайрлах үед бид 우리가 үнэнийх болохоо би үнэнд 진리에 속한 줄을 харьяалагдаж байгаагаа өөрөө мэднэ. Тийм ээ? 그리고 Түүний өмнө зүрхээ тайтгаруулах болно. Эзний өмнө зоригтой байна гэсэн үг. Тиймээс 그래서 20 дээрээс харвал хамт уншъя. 같이 읽어봅시다. Зүрх маань биднийг яллах ямар ч зүйлд тэгэх болно. Учир нь Бурхан бидний зүрхнээс агваа бөгөөд бүхнийг мэддэг. 뭐냐? 우리 마음이 혹 우리를 Зүрх маань биднийг яллах ямар ч зүйлд тэгэх болно. Өөрөө өөрийгөө мөр чанартаа буруутгавал аврагдсан Христэд итгэгч хүн. Энэ ертөнцийн хүний мөр чанараас мөс чанар нь өөр. Энэ ертөнцийн хүмүүсийн мөс чанар байх нь байгаа, гэхдээ тэр нь хуухлуулсан мөс чанар гэж байгаа. Мөс чанар нь яг цэвэр мөс чанараараа биш. Харин аврагдсан хүний хувьд аврагдах юм бол мөс чанар нь цэвэр болж байгаа. Сайн мөс чанар Бурханд өргөх гуйлт гэж байгаа. Энэ ертөнцийн хүмүүсийн мөс чанар, Христэд итгэгчийн мөс чанар өөр. Бидний мөс чанар цэвэр болсон бахна. Бурхны хүслийг ялгаж мэдэж, Бурхны хүслийг мэдэхийг хүссэн мөс чанартай болсон. Гэхдээ үг хэлээр бус үйл ажил үнэнээр хайрлах үед үүгээр бид үнэнийх болохоо мэднэ гэж байгаа. Бас зүрх маань биднийг яллахгүй бол Бурхны өмнө бид зоригтой байж, Бурхны өмнө зэмлэвлэх зүйлгүй байна. Эзний өмнө зоригтой байна. Залбирах гээл нүд анилаа. Бурхны өмнө дуулгаваргүй байсан гэм нүгэл бодогдлоо. Түүнийг тэгээд бүр хүчээр дарж хаяад тэгээд л өөрийнхөө хүсэж байгаа залбирлыг хийлээ болох уу? Бурхан тэгнэ. За байж байж. Чи залбирахаас өмнө асууя чамаас. Чи яг үнэхээр намайг хайрлаж, миний хүслийн дагуу амьдарч, дуулгавартай байж, ахан дүүсээ хайрлаж тэгж байгаа юу? Yes гэж хариулж чадах хэрэгтэй үсттэй. Зүрх маань биднийг яллахгүй бол бидний зүрх яллвал яллах зүйл байгаа үстэй сэтгэлд маань. Тэгээ бидний зүрхнээс агуй бөгөөд бүхнийг мэддэг бурхан гэж байгаа. Бид өөрсдийгөө буруутгах зүйлтэй байна. Эзэн гэтэл бүр илүү намайг сайн мэднэ гэсэн үг байна. Гэтэл түүнийг дарж хаячихаад залбираад л байвал болох уу тэр? 21 дээр хайртууд минь, зүрх маань биднийг яллахгүй бол бид Бурхны өмнө зоригтой байж, бид Бурхны үгэнд дуулгавартай байвал сэтгэлд маань яллуулах зүйл байхгүй. Яллуулах зүйл байхгүй байж явах ёстой. Яллуулах зүйл байвал залбирч гэмшиж үйлдэх ёстой. Би өөрийнхөө чадах зүйлээ ч хийх ёстой зүйлээ ч хийхгүй байгаа юм байна. Тэгэнгээ би Бурханд үйлчилж Бурхны хүслийн дагуу амьдрна гээл их сайн дуулдаг үстэй тэгж Эзний хүслийн дагуу явхад туслаач, амьдрсан ч үхсэн ч хүслийнхээ дагуу үйлдээч. Их сайн дуулдаг. Эзэн та хүслээрээ үйлдээч биш. Эзэн минь миний хүслээр үйлдээч. Ингэж дуулах ёстой болов уу? Яллуулах зүйл байхгүй бол сэтгэлдээ зоригтой байна. Зоригтой залбирч чадна гэсэн үг, тийм ээ? Яллуулах зүйлгүй бол Бурхны өмнө зоригтой байж гуйсан болгоноо түүнээс хүлээн авна. Учир нь бид түүний тушаалуудыг сахиж түүнд тааламжтайг үйлддэг билээ. Тушаал гэж байгаа нь юу вэ? Би биеэ хайрла гэсэн тушаал байна. Иохан 13 дээр би та нарт шинэ тушаал өгье. Би биеэ хайрлагтун. Би та нарыг яаж хайрласны адил та нар мөн бие биеэ хайрлагтун. Эзэн биднийг хайрласантай адил хайрла гэж байна. Би биеэ хайрлавал та нар үүгээр чинь та нарыг миний шавь гэдгийг бүгд мэдэх болно. Эзний бидэнд өгсөн шинэ тушаал байна. Би та нарыг хайрласны адил бие биеэ хайрла. Би биеэ хайрлавал бүхий л хүмүүс та нарыг миний шавь гэдгийг мэдэх болно. Энэ ертөнцийн хүмүүс биднийг харж байгаа. Тийм ээ? Энэ ертөнцийн хүмүүс за аврагдсан гээд байгаа. Яг зөв амьдралаар амьдрах нь уу? Яаж юм гээд ажиглаад харж байгаа. Өөр бусдыг мэдэхгүй байсан ч аврагдсан хүмүүс хоорондоо бие биенээ хайрлаад хүчээ нэгтгээд л хамтдаа нийлээл нэгдээл амьдрахад энэ хүмүүс үнэхээр Есүсийн шавь нар мөн юм байна. Дагалдагч мөн юм байна. Бүхий л хүмүүс та нарыг миний шавь гэдгийг мэдэх болно. Тэгээд түүнээс айж өөрсдөө хүртэл энэ сүрэг дотор орж ирэхийг хүснэ. Өөрсдөө бол тийм биш. Ертөнцийн хүмүүс яаж ийгээд л найз нөхдөө хуурч мэхлээл ашиглах гээл тэгдэг. Өөрийн дураар л байхыг хүсдэг. Харин бид ахан дүүсийнхээ төлөө, эзний төлөө хийж байгаа нь ахан дүүсийнхээ төлөө хийж байгаа зүйл өөрийгөө дорд болгож дуулгавартай амьдардаг. Ингэж амьдрах үед. 모든 사람이 Та нарыг миний шавь гэдгийг бүгд мэдэх болно гэж байгаа нь тэр хүмүүс ч 제자인 줄 알고 шавь гэдгийг мэдэж 구원받게 될 거예요. итгэж аврагдах болно тэр хүмүүс. Итгэдэггүй хүмүүс 우리가 구원받았다. бид аврагдсан дахин төрсөн гэвэл оо ямар сайхан юм бэ гээл зүгээр байж явах уу? 있겠어요? Тэгвэл аврагдсан хүн яаж амьдрах ёстойг харах ёстой. Аврагдсан гэж байгаа хүн 뭐 속여 먹고 шуналтаал, хураал, муу юм хийгээл тэгвэл өөрөө л чи сайн итэг гэнэ. Их сайн ярих юм аа гэд итгэхгүй. 우리가 Бид жинхэнэ Христэд итгэгч хүн болдог ч юм уу, эсвэл хоёр нүүртэн байдаг ч юм уу, тэр хоёрын нэг нь байна. Яах ёстой вэ? 해야 됩니까? 응? 우리 마음이 우리를 책망 Зүрх маань биднийг яллахгүй бол бид Бурхны өмнө зоригтой байж гуйсан болгоноо түүнээс хүлээн авна. Учир нь бид түүний тушаалуудыг сахиж түүнд тааламжтай үйлддэг билээ. 일을 행함이라. Тушаал нь юу вэ? Бие биеэ хайрла. Аврагдсан хүмүүс бие биеэ хайрлах нь бид аврагдсан гэдгийн нотолгоо юм аа. Бид Бурхны хүүхэд гэдгийн нотолгоо. Хамтдаа цуглаж, магтан дуулж, залбирч, нөхөрлөж 교제하고 тэгж байгаад бас махан биеийн асуудал үүсгэхэд түүнээс болоод үзэн ядаал, маргалдаал. 예? 그게 뭐 주님이 우리를 Эзэн биднийг хайрласантай адил хайрлаж байгаа хэрэг биш үстэй тэр бол. 예수 그리스도의 23 дээр бид 그 계명은 이것이니 곧 түүний хүү Есүс Христийн нэрд итгэж бидэнд тушаасан ёсоор бие биеэ хайрлах нь түүний тушаал юм аа. 사랑할 것이니라. 24 24절 1-р Иохан 3-ын 24-ийг хамт уншъя. Түүний тушаалуудыг сахигч нь Бурхны дотор байж, Бурхан ч түүний дотор байна. 저 안에 거하나니 Бидний дотор тэр байгааг түүний бидэнд өгсөн сүнсээр бид мэддэг. 우리 안에 거하시는 줄을 우리가 아느니라. 우리가 그 Түүний тушаалуудыг сахигч нь шинэ тушаал байна. Эзний өгсөн шинэ тушаал. 그 새 계명이에요. 응? Бурхан дотор 서로 사랑하라. Бурханд итгэж бие биеэ хайрла гэж байгаа тэр тушаалыг сахигч нь Бурханы дотор байж, Бурхан ч түүний дотор байна. 주님 안에 거하는 Энэ нь эзэн дотор байгаа гэдгийн нотолгоо байна. 그가 우리 안에 거하시는 줄을 우리가 아느니라. Бидний дотор тэр байгааг бид мэддэг. Бидний итгэлийн амьдрал гадна талдаа сайн итгэж байгаа юм шиг харагдаад 여러분 속 доторх нь тэгээд өөр байж байвал энэ жинхэнэ хоёр нүр худал хуурмаг зүйл байна. Би үнэхээр яг жинхэнэ Христэд итгэгч хүн болох уу? Аль эсвэл үнэхээр том хоёр нүүртэн үү? Энэ хоёрын л нэг нь байна. Нэгдүгээр Иохан 5-аас харъя. 5-ын 5장 14절 14 15. 15절을 요한일서 5장 Нэгдүгээр Иохан 5-ын 14 15-ыг хамт уншъя. Бид түүний хүслийн дагуу юу ч гуйсан тэр биднийг сонсдог бөгөөд энэ нь түүний өмнө бидэнд байгаа итгэл зориг юм. Бид юу ч гуйсан тэр биднийг сонсоно гэдгийг бид мэдвэл бид түүнээс гуйснаа авсан болохоо мэднэ. 얻은 줄을 또한 아느니라. 그를 향하여 주님을 향하여 우리의 가진 바 다 Бид түүний хүслийн дагуу юу ч гуйсан. 3장에도 우리가 책망할 것이 없으면 3 дээр ч 그런다 그랬죠. 예. 그를 향하여 우리의 가진 바 담대한 것이 бид юу ч гуйсан тэр би өгнө гэсэн. Түүний хүслийн дагуу бид юу ч гуйсан. Залбирал бол Бурхны хүслийн дагуу байх ёстой. Бурхан бидний залбирлыг сонсдог. 우리의 어떤 예, Бидний ямар нэгэн хүсэл шаардлагыг биелүүлэхийн тулд сонсдог юм биш. Эзний хүслийн дагуу 하기 위해서 우리를 байвал тэр залбирлыг сонсдог. Тиймээс түүний хүслийн дагуу юу ч гуйсан тэр сонсноё. 그러니까 Тиймээс бид залбирахдаа 무턱대고 기도할 것이 아니라 이 내가 миний гуйж байгаа зүйл Бурхны хүсэлд нийцэж байгаа юу? 하나님 기쁘시게 할 Бурхныг баярлуулах зүйл болох уу? Тэгвэл зоригтой гуй гэж байгаа юм. Бид юу ч гуйсан тэр биднийг сонсоно гэдгийг бид мэдвэл 이 무엇이든 юу ч гуйсан гэж байгаа дотор Эзний хүслийн дагуух залбирлыг хэлж байгаа. 우리가 Тэр биднийг сонсоно гэдгийг бид мэдвэл 지금 яг одоо залбирал маань 기도했다고 해서 하나님 기도를 당장 шууд тэр дор нь сонсож биелүүлнэ гэсэн үг биш. Эзний хүслийн дагуу залбирвал залбирал биелэгдэх хүртэл хүлээх ёстой. 기다려야 돼요. Тэр залбирал Бурхны хүсэлд зохистой байвал Бурхан ажиглан харж байгаад. Яг тохирсон цагт нь биелүүлнэ. Яг тэр дороо биелэгдэх залбирал ч байна. Хэсэг хугацааны дараа биелэгдэх залбирал ч байна. Зарим хүний хувьд үхэхийнх нь өмнө залбирал нь биелэгдэх тохиолдол ч байдаг гэж байгаа. Тиймээс 그래서 Эзэн дотор оршиж, Эзний үгэнд дуулгавартай байж, Эзний хүслийн дагуу амьдарч байгаа хүний залбирлыг Бурхан сонсдог. Есүс биднийг аврахын төлөө загалмай дээр үхснээр олон сүнс аврагдсан. Улаан буудайн үр газар унаад үхвэл олон үр гаргана. Есүс загалмай дээр үхээд цорын ганц хүү үхснээр олон хөвгүүд төрсөн. Еврей 2-ын 10 дээрээс харах юм бол олон хөвгүүдийг цог жавхланд авчрахдаа энэ ажлын төлөө авралын эхлүүлэгчийг зовлонгоор гэж байгаа. Үхэх нь зохистой гэж байгаа хань. Буудайн үр газар унаад үхвэл олон үр гаргаж байгаа. Цорын ганц хүү Есүс золиос болж үхснээр олон хүн аврагдсанаар Бурханд алдар болсон. Бид тэр Есүсийн араас бас буудайн үр болоод өөр бусад хүмүүсийг аврахын тулд бид өөрсдийгөө золиослох ёстой. Золиослж байгаа хайр, дуулгавартай байгаа хайр түүнийг нь ч бид нар дуурайх ёстой гэсэн үг байна. Эзэн бидний төлөө үхсэн. Бид ч ах дүүсийнхээ төлөө үхэх учиртай. Аврагдаагүй хүний төлөө ч би өөрийгөө золиослох учиртай. Вьетнамын дайнд Вьетконгтой дайтаж байх үед за тэр түүхийг мэдэх байх. За гранат яг урд нь унасан байгаа юм. Олон хүмүүс байсан. Олон цэргүүд. Гэтэл түүнийг харсан нэг удирдагч нь за ахмад тэр гранатан дээр шууд өөрөө хэвтсэн байгаа. Тэгээд өөрөө дэлбэрээд тэгээд үхсэн. Бусад хүмүүс нь амьд үлдсэн. Бодитоор болсон үйл явдал. Дахиад нэг ийм үйл явдал болсон. Канвондод бэлтгэл сургуулилтын үеэр нэг хүн санамсаргүй байдлаар граната шидсэн байгаа юм. Гэтэл яг хүмүүсийн өмнө тэр нь унаад бүгд үхэх шахсан. Гэтэл нэг хүн тэр хүн ч гэсэндээ ахмад цолтон байсан. Үхснийх нь дараа тэр хүнийг цолыг ахиулсан байдаг. Өөрөө үхснээр өөр бусад хүмүүсийг аварж байгаа. Тиймээс Есүс нөхдийнхөө төлөө амиа зориулахаас илүү агуу хайр байхгүй. Та нар тушаасныг минь үйлдвээс миний нөхөд мөн гэсэн байгаа. Бид Эзний тушаалыг үйлдвэл Эзний нөхөд болж тийм алдар суг хүртэж байгаа нь Бурхны цорын ганц хүү Есүс миний найз нөхөр болж байгаа. Эзний тушаасан зүйлийг үйлдвэл та нар тушаасныг минь үйлдвээс миний нөхөд мөн. Эзэн бидний төлөө амиа орхисон. Бид ч өөр бусад сүнсний төлөө амиа өгөх нь тэр нь Эзний хий гэж тушаасан зүйл байна. Тиймээс Эзний үйлдсэн зүйлийг бид нар бас дуурайх ёстой. 1-р Коринт 15-ын 15 дээрээс харвал би Христийг дуурайдаг шиг та нар намайг дуурайцгаа гэсэн байдаг. Элч Паул Христийг дуурайсан. Есүс энэ газар дээр ирээд Бурхны цорын ганц хүүгээр ямар их зовлон амсаж 30 орчим жилийн турш, 30 жилийн турш тэр ядуу мужааны хүүгээр түүнийг хэн Христ гэж мэдэх вэ? 3.5 жилийн турш Есүс шавь нартайгаа хамт явангаа үнэхээр гайхалтай гайхамшиг тэмдгүүдийг үйлдсэн ч Есүс ямар их зовсон билээ. Толгой орогдох газар ч байхгүй зовж. Тэгээд эцэст нь гэм нүгэлгүй тэр нэгэн гэм нүгэлтнүүдийг аврахын тулд загалмай дээр үхэж өгсөн. Элч Паул би Христийг дуурайдаг гэсэн. Энэ нь Элч Паул. Есүсийг хавшигч хүн байсан Дамаскт Есүстэй уулзаад аврагдсаныхаа дараа тэр цагаас эхлэн Ромд очоод сайн мэдээг тарааж байгаад толгоогоо тастуулан өөхөх хүртлээ элч Паул зөвхөн Бурхны сайн мэдээг тараах ажил, түүний төлөө өлсөж цангаж, идэж чадахгүй, ууж чадахгүй, даарч хөрж, олон шоронд хоригдож, ташуурдуулж, нэг удаа чулуунд шидүүлэн өөхөх шахаж. Гэтэл элч Паул би Христийг дуурайдаг шиг та нар намайг дуурайцгаа. Бид ч эзний тэр зовлонгийн ул мөрийг дагаж явдаг байх нь, дагаж явах ёстой. Бид ч эзний зовлонгийн ул мөрөөр дагаж элч Паул Галат 6-гийн 17-г харах юм бол би биедээ Есүсийн оромнуудтай гэсэн. Ямар ором бэ? Зовлонгийн ором байх нь. Есүс загалмай дээр хэдэн цагийн дараа нас барсан. Харин элч Паул насан туршдаа явангаа өдөр бүр үхдэг гэсэн байгаа. Ямар их зовсон бэ? Тэр Есүсийн зовлонгийн ул мөр, тэр ором өөрийнх нь биед байгаа гэсэн байгаа. Үйлс 20:24 дээрээс харвал элч Паул хэлэхдээ би Бурхны нигүүлслийн сайн мэдээг гэрчилж эзэн Есүсээс хүлээн авсан үүрэг албаа гүйцээхийн тулд өөрийн амийг юманд чинээ бодолгүй явж ирсэн. Эзнээс авсан үүрэг, Есүс загалмай дээр үхэж биелүүлсэн энэ нигүүлслийн сайн мэдээ, үүнийг гэрчлэх ажлаа гүйцээхийн тулд өөрийн амийг юманд чинээ бодолгүй явж ирсэн. Махан биеийн амь нь 100 удаа үхэж чадна. Бидний хувьд ямар бай? 100 удаа үхдэггүй маа гэхэд нэг удаа ч болов эзний төлөө амьдрах хэрэгтэй үсттэй. Итгэлийн амьдрал бол би хааяа хэлдэг. Зүгээр нэг цаг нь болох юм бол сүмдээ очиод магтан дуулаад, залбираал, ахан дүүстэйгээ нөхөрлөөл нэг хэдэн төгрөг өргөчхөөд л үүнийг сайн хийлээ гээд итгэлийн амьдрал боллоо юу? Үгүй. Аврагдсан Христэд итгэгч хүн эзнийг дагаж явж байгаа. Эзнийг дагаж явж байгаа зам амархан байх уу? Эзний үгийг өөрийнхөө амьдрал дунд хэрэгжүүлэх ёстой. Ахан дүүсээ хайрлах ёстой. Аврагдаагүй хүмүүс аврагдахын төлөө бид хамт ажиллах ёстой. Тэгж байж Бурхан алдаршуулагдана. Амиа бодсон хайр зөвхөн өөрийгөө бодож байгаа хүн Бурханд алдрыг өргөж чадахгүй. Бурханы ажлыг гүйцээж чадахгүй. Тиймээс Христэд итгэгч бид бидний төлөө амиа орхисон Есүсийн тушаасны дагуу үйлдэх ёстой бид ч бас. Тэгснээр бид Христийн найз болох тэр алдрыг хүртэх нэ. Христийн өөрийгөө золиослсон хайр, өөрийн сайн дурын хайр байна. Түүнд бас хамтран оролцох нь эзэн дотор оршигч, эзний жинхэнэ дагалдагч болж чадна. Лук 16-гийн 9-өөс харвал шударга бусын эд баялагаар өөрсдөдөө анд нөхөдтэй болоо. Есүс загалмай дээр үхэж биднийг аварч найз маань болсон тийм ээ. Бидэн шиг гэмтнийг аварч найзаа болгохын тулд эзэн үхсэн. Бид тэгвэл яах ёстой вэ? Шударга бусын эд баялаг. Шударга бусын эд баялаг гэж байгаа нь энэ эд баялаг гэж байгаа нь уг нь Бурхны хүслийн дагуу хэрэглэж байж л тэр нь эрхэм. Бурхны хүслийн дагуу амьдрч чадахгүй өөрийнхөө махан биеийн төлөө амьдрвал энэ нь шударга бус эд баялаг байна. Түүгээрээ найз нөхөдтэй бол гэхдээ мөнх нутагт очих найз нөхөдтэй болоо. Есүс бидний найз нөхөр болохын тулд загалмай дээр үхсэн. Бид бусад сүнсийг аврагдаж диваажинд очих тийм мөнхийн найзтай болохын тулд бид өөрсдийнхөө эд баялгийг их золиослох ёстой. Юу гэж бодож байна? Бид түүнийг хийж байгаа. Зарим хүн сайн байгаа, зарим нь би хийхгүй байсан ч бусд нь хийдэг л байх гэж бодох байх, тийм ээ. Өөрөө хийхгүй байсан ч бусд нь хийнэ. Гэхдээ эзний өмнө очих юм бол тэр үг хүлээн зөвшөөрөгдөх үү? Чи юу гэсэн бэ? Юу хийж байгаад ирсэн бэ гэж асууна. Бид ч Есүс Христийн тэр золиос үзүүлсэн хайр түүнд нь бас хариу барьж. Эзний төлөө өөрийгөө золиослж байгаа нэг нь эзэн дотор оршиж байгаа хүн байх нь. Шударга бусын эд баялагаар өөрсдөдөө анд нөхөдтэй бол. Тэгвэл эдгээр нь үгүйрэх цагт, үгүйрэх цаг нь хэзээ вэ? Энэ ертөнц төгсөхөд цуглуулаад байдаг, цаашдаа сайн амьдрах гэдэг. Гэхдээ яах вэ гэнэт? Юу ч үлдэхгүй алга болно. Дуусна, төгснө. Бидний гэхдээ анд нөхөд байгаа цаг хугацаа, эд баялаг, эрх чөлөө өөртөө байгаа зүйлээ түүнд золиослосноор аврагдсан хүн нь мөнхийн найз байх нь. Тэр мөнхийн найз нөхөр маань мөнх нутагт намайг хүлээн авна. Диваажинд очвол эзэн намайг хүлээж авна, тосож авна. Бас нэг нь бидний золиосоор аврагдсан тэр ахан дүүс, тэр найз нөхөд биднийг хүлээн авна. Одоо хэн ямар золиос гаргаж би аврагдсныг мэдэхгүй байж болно. Харин эзэн мэдэж байгаа. Эзний өмнө очих юм бол эзэн мэдэж байгаа шиг бид нар бүрэн төгс мэднэ. Аа, тэр ахан дүүс миний төлөө залбирч, миний төлөө өргөл өргөж золиослсон болохоор л би аврагдсан юм байна. Эзэн мэдэж байгаатай адилхан бид нар бүрэн төгс мэднэ. Тиймээс биднийг тосож авна, хүлээж авна. Мөнх нутагт та нарыг хүлээн авна. Диваажинд очих мөнхийн нөхөдтэй болох хэрэгтэй. 1-р Коринт 10:33 дээр элч Паул хэлэхдээ над шиг бай. Би олныг аврагдаасай гэсэндээ өөрийн бус олонны ашгийг хайн бүх зүйлд бүгдийн талалд нийцүүлдэг гэсэн. Элч Паул өөрийнхөө ашгийг хайгаагүй харин бусдын ашгийг хайж аврагдаасай гэсэндээ надтай адил та нар ч бас тийм бай гэсэн Коринт чуулганыханд. Өөртөө таацуулах гэх биш харин бусдад таацуул, олныг аврагдаасай гэж гээд. Аврагдуулна гэдэг нь амар зүйл биш. Өөрийгөө золиослох ёстой. Цаг хугацаагаа ч, эд баялагаа ч, өөрийн эрх чөлөөг ч, хэрэгтэй бол амиа ч гэсэндээ зориулах ёстой. Нэг хүн үхэхэд нэг хүн аврагдвал энэ бол бас үр ашигтай 8 байх нь. Энэ нь бид эзнийг дагаж байгаа дүр төрх. Эзэн ирэх өдөр ойрхон байгаа. Бид эзэнтэй амьдрах хугацаа ч гэсэндээ өдөр ч гэсэндээ сайн мэдээг тараах, эзнийг дагах амьдрал урт биш ээ. Бидэнд үлдсэн богино хон амьдрал байгаа. Үнэхээр Бурхны өмнө зэмлүүлэх зүйлгүй зоригтой нэг гайхалтай амьдарч байгаад явах хэрэгтэй биш гэж юу? Бурхны өмнө бахархмаар. Тиймээс эзний өмнө очиод магтаал алдар хүндэтгэлийг хүртэхийн төлөө хичээе. Залбирцгаая. Энэрэнгүй бидний Бурхан Аав минь. Эзэн бидний төлөө үхэж урсгасан тэр үнэт цусаар биднийг аварч өгч биднийг үнэтэйгээр худалдаж аваад үлдсэн амьдралдаа бид Эзэнтэй хамт таны чуулган дотор байж, таны сайн мэдээг тарааж, таны үгэнд дуулгавартай байж, эзний сайн мэдээг гүйцээх ажилд оролцуулж байгаад баярлалаа. Эзний үг болон хүч чадал ариун сүнсээр биднийг удирдаж өгч бид үлдсэн амьдралдаа Бурхан таны хүүхдийн хувиар Христийн шавиар тасралтгүй амьдарч чадахад цаашид өөрийнхөө төлөө амьдардаг хүн байхгүй, өөрийнхөө төлөө үхдэх хүн байхгүй байж зөвхөн эзний сайн мэдээний төлөө амьдарч Бурханы алдрын төлөө амьдарч чадахад бидний амьдралыг захирч өгөөрэй. Бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен..